2020 гишүүн эмийн донор хяналтын тогтолцооны асуудлаар улсын хурлын хянан шалгах төр хороо байгуулах саналыг гаргаж холбогдох тогтоолын төслийг улсын хурлд өргөн билээд байна. Тогтоолын төслийг санаачлагч зарим гишүүний байр суурийг одоо үзүүлье. 1965 онд байгуулагдсан хянан шалгах лаборатори гэж байдгийг та бүхэн мэднэ. Өнөөдөр энэ лаборатори бол 2015 онд өөрчлөлт байгуулагдаад мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын харьяа хүнсний аюулгүй байдлын үндэсний лавлагаа лаборатори эмийн хяналтын лаборатори гэсэн нэршилтээр үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр энэ лаборатори өөрөө яг одоо тэр эмийн чанарыг бодитоор дүгнэж чадчихаа үгүй гэдэг дээр бол бас анхаарах цаг ирсэн. Тийм учраас бол манай эмийн чанар хяналтын тогтолцооны хянан шалгах төр ороо бол их хурлын хянан шалгалтын хуулийн дагуу шинжээж томилно. Олон улсын лабораториуд явуулж дотоодын зах зээлд үйлдвэрлэж байгаа эм импортоор орж байгаа эмүүд дээр бол сорцийн шалгалтыг хийлгэнэ. Дээрэс нь эми үйлдвэрүүд дээр бол яг эм үйлдвэрлэх процесс нь стандартын шаардлагыг GMP-г хангаагүй байгаа бол энийг одоо хангах шаардлагыг бол тавих хэрэгтэй. Шинжилгээ нь лабораторийг тоног төхөөрөмжөөр бүрэн хангаж импортоор оржж байгаа нөгөө төр дотоодоор үйлдвэрлэж байгаа эмүүдийг шанарыг шалгах, үйлчлэгээгийн шалгах, генетикийн шалгах тийм нарийн лаборатори байх зав шаардлагатай юм. Тиймээс энийг байгуулах тал дээр бас төр засагта шийдвэрлэх талын асуудлыг бас бид энэ ажлын хэсэг бас шийдүүлнэ гэж бодож байгаа. За гадаадаас нэг антибиотик авах юм уу, гадаад очоод эмчилвэхээр ядгчдэг тийм асуудлууд байгаа. Тэр эмийн шанарын асуудал дээр онцгой анхаарах шаардлагатай байгаа маа.